Манай өвөр Монгол өвөртөн засахор байгуулагдаад 70 жил болж байна. Энэ 70 жилийн цаг хугацаанд манай сургаан хүмүүс хэлбэл асар их амжилт олсон. Онцгойлон монголоор хичээлэх нь жан сургалтын систем бол маш төгөлдөр хөгжиж, маш олон эрдэмтэн чадвартыг бол бид нийгэмд хүмүүжүүлж чадсан байна. Жишээлбэл монголоор сурсан хөгжтөл бүх улсын одоо нэртэй их сургууль, Бээжингийн их сургууль, Чинхай их сургуульд явж чадчихсан. Чаашид бол одоо дэлхийн алдартай их сургууль, Харватын их сургуульд хүртэл явж чадчихсан. Энэ юуг харуулж байна гэвэл бид нарыг хөргөжүүлж ирсэн энэ сургаан хүмүүжүүлийн энэ арга бодлого бол маш их чухал боновчтой, амжилттай. Энэ арга бодлоготой бол бид нар амгасах ёстой, үндэ бас итгэлтэй байх ёстой. Гэхдээ ойрын жилүүд манай энэ жан сургалтын системд бол маш их одоо асуудал илэрсэн. Ямар асуудал байвал их хөлөөрөө хөчөөлөх энэ жан сургалтын систем маа чангатхаасангүй сулруулж, муутуулснаа улмаар хүүхэд багчууд бол их хөлөөрөө урсан сайхан ярь, их хөлөөрөө сэтгэж чадахгүй болсон. За энэ үжигдлэг л одоо хот хөдөө ялгаагүй нийтм оршиж байна. За их хөлөөрөө одоо сургаан хүмүүжил хүртэх энэ давуулах тал, энэ аж холбогдлын тухай бол өнөөдрийн дэлхийн даяараа мэдэрч байгаа. Тэгвэл бас маш олон судлаач эрдэмтдүүд мөргөдвөл нарийн судалгаа хийж боттой одоо баримтаар үүнийг гэрчилсэн батлсан байна. Их хөлөө гүйчэд эзэмсэн хүүхдвэл одоо сэтгэхгүйгээ бүрэн гүйчэд одоо хөгжүүлэх юм боломжтой. Ийм сэтгэхгүйтэй хүүхдвэл одоо их хөлөөрөө эзэмсэн мэдлэгийн систем одоо нийгмийн шинжлэх ухаан, байгалийн шинжлэх ухааны мэдлэгийг л одоо өөрийн одоо сэтгэхгүйтэй уусгаж, өөрийнхөө соёлтой уусгаж, хожим хойштай ирээдүйдээ үнийг одоо жинхэнэ чадвар болгож ашиглаж чаддгаа. Хэрвээ их хөлийн одоо жан сургалтын системийг одоо муутуулж одоо өөр нэг ямар нэг хөлөөр очиж одоо эрдэн мэдлэгийг одоо ийм хүүхдэд одоо сэтгэхгүй бас бүрэн гүйчээгүй одоо ийм хүүхдэд одоо жан сургах юм бол энэ одоо хүүхдийн хөгжилтөд маш их муу нөлөө болно. Сэтгэхгүй нэгэд бүрэн гүйчэд болж чадахгүй, нөгөө талаар бол мэдлэгийн системийн тэнцвэрийг алдуулна. Тэгээ ингэж өөр нэг хөлөөр одоо их хөлний жан сургалтыг орлуулах бол шинжлэх ухаанд бас арга бодлогоо үүдэг үтнэ. Хойрын өдрүүдэд манай сүлжээнд нэг мөдөө явж байна. Төнгөлөгийн Монгол үндэстэн сургуулийн улс төр түүхийн хичээлийг бол одоо хатаар хичээлэн хатаар жаа гэсэн юм мөдөө явж байна. Энэ мөдөөний тухай бол одоо бид нэр хүнч одоо баттай засахын ордноо баримт алган бичгийг олж хараагүй баттай хэлж чадгүй. Гэхдээ хэрв ийм өөрчлөлтийг хийх юм бол манай өвөр Монголын одоо сургаан хүмүүжилт бол маш их муу нөлөө болно. Нөгөө талаар бол хүүхдийн одоо сэтгэхүйн хөгжилд мэдлэгийн систем бүрэлдэг бол маш их одоо хохирол учруулна. Энэ бол одоо шинжлэх ухаанд бас арга бодлогоо гэдэг үг байна. За нөгөө талаар ингэж хийх юм бол улсын хойл дүрм тогтоолыг зөрчсөн ийм талаас байдаг болов уу гэж бодож байна. Яагаад гэвэл манай улсын үндсэн хуулийн ерөнхий хөтөлбөрийн 4-р зүйл бол маш тодорхой одоо үйл үндэстэй өөрийнхөө үхэл өсөн бичгийг одоо хөгжүүлж хэрэглэх юм өргөчлөө чилөөтэй гэж батлсан байна. Манай орны одоо хууль дүрмээр бас Монгол хэл өсөн бичгийн одоо байр суурийг маш тодорхой батлсан байдаг. За тэгвэл бүх улсын сургаан хүмүүжлийн хууль бол маш тодорхой бичгийн энэ 12-р бол жийл байха. Үйл үндэстэн өөрийнхөө үхэл өсөн бичгээр сургаан хүмүүжил хүртэх хэрэгтэй. Хүүхдийн чичирлэг бас юм. За ийм сайхан одоо хуулаар батлсан бид нарын одоо ийм сайхан сургаан хүмүүжлийн системи хэрвээ ямар нэг хүн одоо хууль дүрм тогтоолыг сайн ойлгохгүй өвөр Монголын одоо сургаан хүмүүжлийн баттай байдлыг ойлгохгүй ямар нэг баяу хэдхэдэн хүнээ үгээр очиж одоо дураараа ингэж шинчилж өөрчлөх юм бол одоо сургаан хүмүүжлийн одоо хөгжилтийг бол маш их одоо нөлөөс хохирол учруулах ийм асуудал болно гэж би үздэж байна. За ер нь хууль зөрчиж байгаа үжигдэлд бол ард түмэн бүхнөөрөө одоо үүнийг одоо өсөргүчиж одоо саналаа өргөх үүрэг хариуцлагатай гэж би бодож байна. Бид нар бол өөрийнхөө сургаан хүмүүжлийг хамгална, хөгжүүлнэ. Үүнээс зэргээр үүнээс бас илүү чухал нь бол улсынхаа үндсэн хууль, өөртөө засах орныхаа хууль дүрм тогтоолыг бол заавал хамгаалж хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгвэл энэ бол бидний үүрэг хариуцлага. За анхаарал хандуулсанд баярлалаа.